замын хувьд маш сайхан тийм өнөөдрийн этап бол маш бусад өдрүүдийн этапыг бодвол их зүгээр энгийн одоо тийм хүнд биш өдөр байлаа. За одоо энэ Марзио Дайхо бол одоо 3 өдөр дараалан төрүүлсэн байгаа. 3 гараа дараалан өнөөдөр бол одоо энэ Испанийн тамирчинда өөрийнхөө одоо ялалтыг өгөхөөр шийдсэн бололтой байна. Тийм энэ одоо замын турш бол Италийн тамирчин бол энэ Карлосыг бол цалхиндаа суулгаж авчирж ирсэн. Тэр үднээсээ яг хуу Карлос бол одоо би чиний хүчээр ирсэн гэдэг үднээсээ бол Марзиг бол Италийн тамирчныг бол оруулахыг одоо бодож байгаа боловч Марзи бол одоо 3 өдөр дараасан төрөөс учраас энэ Испани тамирчинд бол өнөөдрийнхэн гарааны одоо тэргуун мэргэ өгч байна. Тэгээ за энэ бол олон улсын хэмжээний мастер төгөл төр одоо 3 дугаар байранд орж ирж байна. Өнөөдрийн хувьд бол төгөл төрийн хувьд бас маш хэцүүхэн өдөр болсон. Учир нь гэвэл одоо Испани тамирчин бол нийт цагаараа 3-т явж байгаа. 2-т бол олон улсын хэмжээний мастер төгөл төр. Тэгээ төгөл төр өнөөдөр энэ Испани тамирчны урд алдаж тэгээ 5 минутын араас орж ирсэн. Тэгээ нийт 2-т явж байгаа төгөл төр бол 2-т явж байгаа. Тэгээ Испанийн тамирчин бол 7 минутын алдагдaltaй байсан боловч өнөөдөр 5 минутаар урагшилж энэ хоёрын зайв бол нэлээд ортойч 2 минут болсон. За одоо бид Италиас ирсэн тамирчин Стефанио Валекхигийн ярилцлагыг төлөвлөе. Би Италиас ирсэн Монгол их үзэсгэлэнтэй гайхамшигтай уралдаан болж байна. Би 3-5 насны хүүхдүүдэд багшилдаг. Өнөөдөр уралдахтаа сэтгэлдээ хүүхдүүдтэй хамт байсан. Тэд үргэлж яд жаргалтай нэмсгэлж байдаг. Өнөөдөр би хүүхдүүдийнхээ төлөө ялалт байгууллаа. Зам хэцүү байсан, өдөр болгон хэцүү байдаг. Гэхдээ маш үзэсгэлэнтэй байлаа. За энэ хүн бол одоогийн байдлаар 3 удаа эмэгтэйчүүдийн төрөлд төрүүлчээд байгаа ийм тамирч байгаамаа. За ингээд өнөөдрийн гараа ингээд амжилттай өндөрлөлөө. Маргааш Өвөрхангай аймгийн Хайрхан Долоон сумын нутаг Төрөг хааны өшөө, Уян сумын нутаг Нарийн тэл, Баянхонгор аймгийн Шаргалжуу сумын Замтын даваа, Эрдэнцөгт сумын Илбэхийн даваа, Зуун модны даваа, Ирхэд Хайрхан, Суугийн даваа гэх мэт 5 том даваа манай тамирчдын өмнө хүлээж байна. Ингээд төгөл хангалттай маш их баярлалаа. Дараа уулзтлаа баяртай.